За, хуулийн төслийн зарим санал нэг байгаа. Ялангуяа бүтц илүү оновчтой болгоё, илүү бүтээмжтэй болгоё гэдэг. Гэтэ энд бас анхаарах зүйл байна гэж бодож байгаа. Боловсролын салбар болохоор бол ер нь үр дүн маш урт хугацааны дараагаар үр шимээ өгдөг ийм онцлогтой тэргүүлэх салбар байгаа гэдэг. Тэгэхээр заавал одоо боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын орон байнга хууль баталдаг байхтай биш. Харин одоо батлагдсан байгаа хууль түүний хэрэгжилт хяналттай илүү анхаардаг бас байж болно гэж бодож байгаа юм. Ялангуяа одоо манай улсын хувьд энэ уул уурхайн салбартаа эдийн засгт хамааралтай улс байгаа. Цаашдаа бид нар энэ уул уурхайн бүтээгдэхүүн нэг экспортлохгүй байж болох ч тийм үе байж болно шүү дээ. Тэр үед бол бидэнд одоо боловсролтой тийм одоо хүний нөөцөл хамгийн чухал болно. Тийм учраас энэ боловсрол соёлын ухааны байнгын ороо бол бас олон байдгаараа байвсан зүгээр юм шиг надад санагдаад байна. Энэ дээр харин зэгшин сууя. Хоёр талаар бол энэ бид нар ч одоо уул уурхайгаас бусад салбар эдийн засгийн солонгоруулыг жижиг дунд үйлрэл хэсгтийг дэмжиж тэгээд яг энэгээрээ чиглэсэн ийм аж үйлдвэрийн байнгын ороо байсан. Тэгээд 23 гишүүнтэй. Тэнгүүд энийг одоо бас эдийн засгийн байнгын ороонд авчираад дэд хороо болгоё гэдэг. Уул энэ асуудал дээр илүү фокуслж ажилладаг энэ байнгын ороо бас байсан зүгээр юм биш үү гэсэн нэг ийм санал байна. Яагаад заавал одоо аж үйлдвэрийн байнгын ороог эдийн засгийн байнгын ороо нэгтгэх гээд байгаа юм бэ гэдэг. За байнгын ороо бол байнгын хороо болон дэд хороо хоёрын хооронд яг ямар ялгаа байгаа юм бэ гэдэг асуудал байна. Байнгын хороо нь болохоор төсвөтэй, дэд хороо нь болохоор төсвөөгүй. Тэгэхээр одоо яг ингээд эдийн засгийн байнгын хорооны доор ихээр одоо 3-4 дэд хороотой болох юм байна л да. За тэгээд дэд хороо болгоно өөрсдөө тусдаа шийдвэрээ гаргаа авчина. Байнгын хороондоо яг дэд хорооны шийдвэрээ заавал танилцуулах юм шаардлага бол бас байхгүй байх шүү. Тэгэхээр энэ дээр одоо ер нь байнгын хороо дэд хороо хоёрын хооронд яг ямар ялгаа зааг гаргаж өгөх юм бэ гэдэг дээр нэг асуулт асууж байна. За ариун зай гишүүн асуултанд хариулъя. За Соронзон болд гишүүний асуултанд хариулъя. За ер нь бол асуудлын чухал бус гэдэг юм уу? Манай одоо байнгын хороо байх ёстой. За ёс зүйн байнгын хороо жишээлбэл гишүүдийн ёс зүй байдаг юм уу? Одоо ёс зүй бол их чухал штэ. Эсвэл одоо боловсрол их чухал штэ. Инновац их чухал штэ. Аж үйлдвэрийн байнгын хороо их чухал штэ гэдэг юм уу? Ийм одоо асуудлуудыг бол бас ярил бусад одоо салбарууд ч гэсэн жишээлбэл одоо хүүхэд хамгааллын гэдэг юм уу, гэр бүлийн бодлогын гэдэг юм уу, ядуурлыг бууруулах гэдэг юм уу, бүхий л одоо асуудлуудаар бид бас ярьж болох үйц одоо ийм одоо нөхцөл байдал харагдан те. Тэгэхээр ер нь бол төр өөрөө яг энэ шийдвэр гаргалт маань өөрөө зохистой, оновчтой ямар нэгэн байдлаар одоо энэ эдийн засгийн болон бусад одоо энэ салбаруудын асуудлын давхцалгүйгээр цомхон байх нь зүйтэй юм байна. Ингэж байж одоо энэ шийдвэрүүд нь бол илүү оновчтой болно гэж. Дэд хорооны асуудал нь юу юм бэ гэхээр тухайн асуудлаар гүнзгийрүүлсэн судалгаа хийх. За холбогдох мэдээллийг авах, зохих албан тушаалтай иргэн байгууллагаас одоо тайлбар авах, ажлын хэсэг байгуулах гэх мэтчлэн байнгын хороондоо оруулахаас өмнөх одоо энэ ажлыг бол тухайлж одоо мэрэгшин ажиллах юм боломжтой. Тэгээ сая та бол маш зөв хэллээ. Дэд хороо бол ямар нэгэн одоо төсөв, ажлын алба гэдэг юм уу, одоо төсвийн асуудал бол огт үүсэхгүй. Ийм учраас төсвийн хэмнэлтэд ч гэсэн одоо энэ бас их эерэг нөлөө үзүүлэх юм аа гэдэг ийм одоо саналыг бол гаргаж хууль санаачлагчид бол ажилласан. Тэгэхээр ер нь бол асуудлуудыг тодорхой одоо хэсгийг дагнан хариуцдаг гэж ойлгож болно гэсэн үг. За Мегмар сүрэнгийн Бадам сүрэн гишүүн